Дэлхийн номер 1 ногоон хотхон River Garden. Би бол одоо River Garden хорооллын анхны орсон согчдын нэг. Одоо хамгийн анх River Garden хорооллыг захиалга авч байна гэдэг зураг багт нь захиалж байсан оршин суугчдын нэг байгаамаа. Тэгээд ялцчгүй River Garden хорооллыг сонгох болсон хамгийн том шалтгаан маань одоо хүүхэд байсан. Тэгээ одоо хүүхдээ нэгдүгээр гэх юм бол цэвэр агаартай, хоёрдугаар гэх юм бол орчин сайтай, аюулгүй зүйлүүд дээр нь одоо тулгуурлаж одоо яг River Garden хорооллыг сонгох болсон. А River Garden хороололд амьдарснаас хойш миний хувьд гэх юм бол хүүхэдтэй санаа зоволтгүйгээр гадаа гараад тоглодог, айлын олон хүүхдүүдтэй найзлаад явж байхад тухайн одоо хүүхдийн маань хувьд одоо ямар ч аюулгүй байдал нь илүү надад таалагддаг. А мөн гэх юм бол одоо маш олон гэр бүлүүдийн амралтынхаа өдрүүдээр чөлөөтэй явж болох маш олон гэр бүлүүдэд зориулсан тоглоомын талбай, сууж тоглож болох тийм маш олон тэр гэр бүлийг дэмжсэн, хүүхэдтэй цагаа гаргах тэр олон зүйлүүдээр нь одоо дэмжиж одоо энэ хотхныхоо төлөвлөлтөнд багтааж өгсөн байдаг нь бол одоо бас миний хувьд тий River Garden-д амьдардгийн хувьд бол маш том давуу тал юм болов уу гэж боддог доо.